Хайр дурлал, романтик, оюунгийн, инээдмийн, адал явдалт, гэмтэрэг, дайн тулаан, зөвнөлт, аймшигт, хүүхдийн шилдэг кино драмууд. Хөгжилтэй, уянгалаг, сонирхолтой, аюултай, гайхамшигтай. Биш ирмээр, сургамжтай, хэрэгтэй. Цаг үеийн гихмэд онцгой шоу нэвтрүүлгүүдийг зөвхөн Оригоос. Бид танд Ориг гаруутас, таблет, компьютер, Chromecast, Android TV, Apple TV гихмэд хамгийн олон тоглуулах төхөөрөмжөөр хэрэглэх боломжийг бүрдүүллээ. Танд Ори хэрэглэгч болох дараах сонголтуудыг санал болгож байна. Та цэнгэлэгч картыг номин болон Circle K сүлжээ дэлгүүрийн бүх салбаруудаас худалдан аваарай. Хэрэг та уг цэнгэлэгч картыг онлайнаар худалдан авахыг хүсвэл Shopee сегмент болон Artshop сегмент хандаарай. Та худалдан авсан картаа харин www.ori.cgmn вебсайтаар идэвхжүүлэхээ бүү мартаарай. Олон улсын банкны карт эзэмшигч хэрэглэгчид www.ori.cgmn вебсайтад өөрийн картаа холбосноор бүртгэл үүсгэн Ori-г ашиглах боломжтой болно. Харин iTunes бүртгэлтэй хэрэглэгчид аппликейшнараа бүртгүүлж Ori-г ашиглан контентын ертөнцөд аялаарай. Онцгой бүтээлийг Ori-гоос.